My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 2 Цогт Баатрийн Төгөлдөр. Манай сургууль хүүхдүүдээ тэмцээнд ороход маш их дэмждэг. Тэгээд манай багш болохоор надад маш их хайртай. Намайг одоо тэмцээн уралдаан юу лээ бүгдэнд ингээ ор гэж намайг юм шортдаг хүн гэх юм уу? Өргөн годомч хүмүүс угаалаа. Өнгөн гүш хөрөллөө. Хонгор минь чи гоё харагдаж байна. Баярлалаа. Чамаг уянгийн дууд бол ямар байх вэ гэж бас бодож исэн. Чамд маш олон чадварууд байх шиг байна. Энийгээ сайн хөгжүүлээрэй. Бара минус эчтэйх шивдэж. Боцонго би чимэлтэй хайртмэ. Найд чим бол галзуу юм биш шүү. Найдтай чамд бүжиглэж бүр. Манай өвчлөлтөөр зүгээр нөө жижигэ зөгтөө өөр шүү дээ. Хонгор би чи хам ёо. Сүүлийн дээр хонгор минь ингээд бүр 6 удаа 7 удаа татдаг. Тэрэн дээр бүр хам хөлс гоожаал бүр амар хэцүү байсан. Намун айлгуу цэцгийн тухай дуугаа чэн да би дуулна. Надтай уучрах гэж чимээ ирсэн. Өстө сайхан олоотой охин байна. Баярлалаа дүү дээ. Энэ үнэхэрийн гоё дүү. Бас миний хамгийн хайртай дуу. Асар хөгжмийн сонсголтой хүн дуулах ёста дуу байх гэж боддог. Ягаад тэгэхэр нотнууд нь энэ тэнд ингээд үсэрсэн. Тэрнийг онж олно гэдэг бол айгүй хэцүү. Миний хайртын дурсан одоо мянган сар найз цэгдэл гэрнэ. Миний хайртын мэндэлсэн одоо хайрын бороо сэтгэл шивэрнэ. Ийм адарматай дууг бараг жоохон алдаа гаргаад тэр дуусан хүүхдийг би финалын цаг шатанд тийм ээ ахин нэг үзээсэй гэж бодож байна. Тэр нь болохоор Цогт Баатрийн Төгөлдөр. Чи бол вау гоё дуулна угаасаа. Хаана хоолооч нь гоё гарч ийн ямар гоё сэтгэлгээ байна гэдгийг бол манай шүүгчд бол ганцаарн гарч нь хараад дүгнж чадна гэж ойлгож байгаа. Төгөлдөр бол бас хамгийн бид манай My Voice-ийн хамгийн бас сайн оролцогчдын нэг шүү. Тэг чамда амжилт хүсье. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 2 Цогт Баатрийн Төгөлдөр.